Цагдаагийн албаны нохоо сургах төвийн үйл ажиллагаа өдгөө 70 жилийн үрийг үзээд байна. Нохоог сургахснаар цагдаагийн албан нохооны төрөлхийн чадвар болох үнэрлэх чадрыг ашиглан онцностой гэмт хэргийг илрүүлэх чиглэлээр ажиллаулж байгаа юм. Тодорхойлбол дэлхийн олон улсад цагдаагийн байгууллагууд албаны нохоог биологийн үнэр мэдрэгч буюу детекторийн хувьд гэмт хэргийн ертөнцтэй тэмцэхэд ашиглаж болох юм гэдгийг олонтаа нотолсон. Тиймээс одоо үед тесэр дэлбэрэх бодис, мансууруулах бодис, нуруунг дороос хүн хайж олох зэрэгт өргөн ашиглаж байна. Энэ чиглэлийн үйл ажиллагааг илрүүлэхийн тулд одоогоор нохоог мэрэгжлийн буюу мөрдөж хөөх, самны нэгжилт, сонгоололт болон ерөнхий чиглэлээр бэлтгэж байна. Тэгэхээр үзэгчдээ манай сурвалжлах хэсэг яг одоо Сөнгөн Найрхан дүүргийн 20 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах цагдаагийн ерхий газрын сургалт дадлагын төв дээрээс мэдээлэл бэлтгээд байна. За тэгэхээр сургалт дадлагын төв маань бас байршлаас олж шинхэн байрандаа бас нүүж ирээд байгаа юм. За энэ байранд бол цаашдаа сургалт дадлагын төвийн бүх одоо сургалтын хэсэг болон нохоонуудыг авчирч бас цаашдаа цагдаагийн бас үйл ажиллагаанд нохоонуудыг бас бэлтгэх үйл ажиллагаа үргэлжлэх юм а. За тэгээ энэ талаар бас бид бүхэн тодруулахаар бас сургалтын төвийн үнэр лабораторийн эрхлэгч Дархан Баяртай уулзаад байна. За тэгэхээр нохоонуудын маань хувьд болохоор ерөнхий болон мэрэгжлийн хичээлүүдийг бол энд үзэх хэрэгтэй байгаа шүү дээ, тийм ээ. Бид бүхэн яг хуучин хэрэглэл дээрээс яриагаа үргэлжлүүлж байна. Хуучин хэрэглэлүүдийн тухайд яг ямар гол зөвлөдүүдийг бол сурсан байх хэвээр байна. За цагдаагийн эрэлч алба үүсгэгчүүд 70 жил болж байна. Энэ хугацаанд өдөр тутмын одоо гэмт хэрэгтэй тэмцэх ажилдаа алуурны нохоог ашиглаж ирсэн гоо. Өдөр тутмын ажиллагаанд янз бүрийн саад тохиолдоно. Тэр саадыг давхын тулд энэ нохоог ерөхи мэрэгжлийн гэж хичээлд курс сургаж төгсөгдөг ба. Нохоонуудын хувьд бол тийм ээ бас өдөр тутамдаа ер нь хичнээн төрлийн дасгалыг заавал гүйцэтгэх ёстой байгаа вэ? Мөн түншлэн одоо гэмт хэрхийг илрүүлэх үүднээсээс үнэрлэх төрлийн ажиллагааг бол нэлээд явуулдаг бах тийм ээ. Мэргэжлийн дасгалыг бол зайлшгүй хийж явах ёстой. Төгссөн хойноч гэсэн 7 хоногт 3-аас 4 удаа 2 цагийн давтамжтайгаар хийж гүйцэтгэдэг. За тэгэхээр хөтөлбөр маань бас түн удахгүй бас тус сургалтын төвийн бас шинэ дадлагын бас хэсгээс үргэлжлэх болно. 6 сарын хугацаанд үргэлжлэх энэ сургалтын нохоо сургагч болон албаны нохоо ерөнхий болон мэрэгжлийн чиглэлийн сургалтанд хамрагдахаас гадна хар тамхи мансууруулах бодис тесэр дэлбэрэх бодис илрүүлэхэд бэлтгэгдэх зорилгоор хар тамхи орлуулагч бодис болон бусад төрлийн үнрүүдийг ашиглаж байна. Эдгээр нь зөвхөн сургалтанд зориулсан орлуулагч учраас нохооны биед ямар нэгэн гач нөлөө үзүүлэхгүй байна. Бид бүхэн бас албаны нохоонууд тийм ээ сургалтаа хийх их харлаа шүү дээ, тийм ээ. Бас хуучин талбайг бодвол энд нэлээд олон төрлийн бас дасгалын үйлдэлүүд харагдаж байна. Энэ нохоонд ямар ач холбогдолтой бас ямар дасгалын төрлүүд вэ? За энэ дэлхийн албаны нохоо холбоо, дэлхийн спорт нохоо холбооны батлсан, дөрмөр батлсан хэрэглэлүүд байгаа. Стандартт нийцсэн. Энэ дээр сая нохоо явж танарт үзүүллээ. Энэ бол яг дэлхийн стандартт мөрдөгддөг тэмцээний л хэрэглэлүүд байгаа. Ер нь бол юугаараа бас онцлог байна тийм ээ. Олон үйлдэлүүдийг бас зэрэг хийх боломжтой болж байна. Хуучин манах чи нэг 5-6 л үйлдэлтэй хэрэглүүд байдаг гэсэн бол одоо энд 14, нэг дорд нийт 14 хэрэглэл байж байна. Цаашдаа энэ ерөн сургалтын дадлагын төвийн албаны нохоонуудыг тийм ээ бас олон улсын стандартад нийцсэн бас нохоо болох одоо төлөө ер нь ямархуу ажлуудыг хийх вэ? За бид нэр төлөвсөн ажлууд их байна. Бүтээн байгуулалтаа хийгээ явж байна. Цаашдаа энэ улс орны гадаад улс орнуудын төршлөх их судлах хэрэгтэй байна. Өөрөстэй бас мэд судлах зүйл их байна. Тэгснийхаа дараа энэ тэмцээний оролдоонд холбогдох орох тэр асуудлыг бол дараа нь шийдэж болох. Одоогоор албаны нохоо сургалтанд манай улс хоёр төрлийн овчарк буюу нэм цолонд орнод Европын овчарк ашиглаж байна. Эдгэрийн хувьд 6 сартаагаас 1 настай байхад нь сонгож сургалтанд хамруулдаг. Цагдаагийн албанд нийтдээ 5 жил ажилласны дараагаар тэтгэвртэй гардаг гэнэ. 2013 оны байдлаар 15 нохоог цагдаагийн албаны сургалт дадлагын төвд нохоо сургагчтай хамруулсан бөгөөд одоогоор аймаг болон дүүргүүдэд хуваарлагдан ажиллаж байна. Үүнээс гадна энэ оны эхний 6 сарын байдлаар хөдөө орон нутгийн болон нийслэлийн хэмжээнд 136 холбогдогчийн хэрэгт албаны нохоо оролцсон бөгөөд 92 хэргийг илрүүлсэн амжилт гаргажээ.